За өнөөдөр хайртай найз Синдмагийн аавынхын төрсөн өдөр тохиож байгаа учраас за найзуудаас нь хайртай найзынхаа аавд нь бас баярын мэдчилгээ гинтийн бэлэг өрхөөр манай телевизэд захиалга өгсөн байна. За бүгдээрээ орж Синдмагийнхаа аав сэр одохыг баярлуулцгаая. За. Сайн байна уу чирэтхаа? Сайн байна уу? Төрсөн өдрийн минь төргий танд. Төрсөн өдрийн минь төргий. За хайртай найзынхаа аав сэр одохтаа. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд бидний найзыг өсгөж өдий зэрэгт хүргэсэн тандаа. Ажилч хичээнгүй хөдөлмөрч халамжтай тандаа төрсөн өдрийн баярын мэнд хүргье. Өөрөлт сайхан хандаа хайр нь байг, унаж болсон амьдралд хатуужлан байг, урт холын амдаа нөхөр нь байг, удамт энэ Монголын амин байг ээ гэд тандаа төрсөн өдрийн баярын мэнд хүргье гэсэн. Та баярлалаа та бүхэнд. Бүгдүүдтэй ч гэсэн баярлалаа. За, охиныхоо тухай, найзуудынхын тухай сайхан дурсан гэж яриа. Юу яах вэ? Тэ яах вэ? Бид хөгтдөө байсаар байна. 6 хөгттэй. 3 охин, 3 хүүтэй. Тэ. Энэ бол хэд дэх охин юм бэ? Аа хамгийн том ах. Аа том ах нь. Тэ. За нацэрэг хамдаа чи юу гэж хэлэх вэ? Аа үежиг харилж яваа тэгэл. Шудраг яваарал гэж хэлээ. Тэ. За. Сайхан баярлалаа. Аа төсөөл төрийн мэнд үргэ. За энэ. За төсөөл төрийн мэнд үргэ. Сайхан баярлалаа. Ja, das ist gut. Ja, das ist gut.